зүйл бүтээсэн. Энэ юу вэ? Өнөөдрийн сайхан 20 жилийн энэ сайхан шинэ жилийнхаа баярт бас зориулж одоо тусгайлан бүр одоо дууны багш дээр очиж одоо энэ сайхан дуугаа бид нар дуулах чадварыг заалгаж энэ сайхан өдөрт одоо маш их бэлдсэн. Би бас бүгдээрээ баяр сайхан авчихъя. Баярлалаа. Тэгээд Тэгээд за, та нар минь нөгөө захиралтайгаа ямар дууддаг мэдэн штэ. Тийм ээ. Тэгээд бага насныхаа нөгөө мөрөөдлийг биелүүлээд энэ сайхан дууныхаа багштай болоод тэгээд дуу заахаад ингээд явж байгаа, тэнд маш их баяртай байгаа. Бага насндаа нэг урлагийн үзлэгээр нөгөө дуу дуулж чадахгүй голдогдсон мэдрэмж төрж ингээд насан туршдаа яваад байсан. Тэгээд ямар багштай бол ямар ч дуу дуулж сурна гэсэн мөрөөдөл тээсээр яваад сайхан багштайгаа уулзраад энэ сайхан мөрөөдлийн минь биелүүлж өгч байгаа. Баярлалаа.